Ихүү мэндийг хүргэнэ бүхэл үхэ монголчуудад би мөнөө Монгол нутагтаа ирэнгээ ужин талд ирээд тандаа ийм зураг бүтээж байна. Наашаа ирэхээр Монгол ирэхээр би 3 хар бууж байна. 3 харсаа би тандад манай монголчуудтай олон айлшдын өрөнгөө нь YouTube канал дээр, Бурят Монгол YouTube канал дээр танд харуулъя. Олон хүн дээр танилцуулъя. Энд тэнд байсан, нутагт байсан, Бурят Монгол, Орос нутагт байсан, энэ Монгол нутагт байсан манай монголчууд, ондоо гүрэнд байсан монголчууд өөртөхөөгөө хөөрж, сэтгэвээ хөөрж, санаагаа хөөрж, бодлоо хөөрж байгаа энэ хэдийн 3 харсаа. Тэгээд <clears throat> би мөнөө ийм зураг танд бүтээхэд их баяраа хүргэх хонио хөрхөнтэй байна. Тэгээд тийж трендхэ хөхнэнгэ уртай тант ийм нэг хонин юм хөхөнтэй байна. Манай гэт завуу хөвүүд басхад намд заримдаа гэт хонходж хурдаг. Бүди заримдаа хөөрүддэг. Хайшин гэт энэ манай Монгол сэтгэхүй хэрэгэхэ гэж тэгж хурдаг. Хайшин гэт буй буйдэ дутуу буухэ гэж тэгж хайшин гэт нэгдэхэ гэж тэгж намхаа хурдаг заримдаа. Би заримдаа тэрэн тухай бодож явдаг. Тэгэд миний харахад нэгэн юм харгаа байна. Хайшин гэт нэгдэхэ байна гэж тэгж. Буй буйдэ итгэвээ алдангүйгээр буй буйдгийг хөрвөхөдөө өрөнгөө монгол хэлэн дээр хөрвүүлдөд монгол сэтгэвээ хэрэгээгээд тэд буй буйдэ хайртай байх хэрэгтэй гэж хандъя. Тэгэхдээ би мөнөө ийм гурван харын цаана ийм ажил хийж хэвээ блог гэж ха. Тэгээд тэрэн цог олон хүнд харуулжин авшид хүмүүд ирнэ. Тэгээд би мөнөө монголоор явж танд зураг бүтээх оноотой байна. Анхан цагт сургуулийн байхад би ингэж ханддаг байгаа, боддог байгаа. Хэзээд хэзээ намд шалуу буухад харгайн тайлдахад би монгол нутаг ирээд морин дээр хуугаад бүхэн монголоор явж газрнуудыг харах вий гэж. Сургуулийн байхад тэгж ханддаг байгаа. Тэгэхдээ би ханддаг байгаа. Би тэгж авгадаг байгаа. Ямар их гэж манай монгол нутгууд нэ нутаг нэ гэж. Тэгэд бүхий Орос байсан газарт бурят монгол нутгуудаар хуу явах юм би. Байхвэр ер, агийн таваар, эрхүүгээ юм эрхүүгээ газраар тава бүхий нутгуудаар олон хүн дээр танилцаж хонин дуу юм би. Тэгээд би ийгэж боддог бодой. Монгол бошиж монголчуудаараа танилцаж, бурят монголчуудаараа дүтэ танилцаж ханаар бие бие мэдэх хэрэгтэй гэж. Тэгээд тийхэдээ 3 сарын цаана наашаа ирээд Улаанбаатарт ирээд харгаагаа ихвэ юм би. Тэгж ажлаа хийж явахад миний намд харгадымны олон хүн дээр л да. Тэгэд олон хүн дээр дайралдаж танилцаж бодол сэтгэвийн шаханж тасаа байсан зүрхэн цоо байсан асуудал юм шаханж тэрэн тухай бүди мөнөө овг хөрөгдөж байна. Тэгээд би овгож байна. Бүди монголчууд хүү нэг байна гэж нэг сэтгэлтэй хуу дүтэн хуу нэг байна гэж гэж. Хуу буй буй овгож байна. Хуу нэгдэхэх хэрэгтэй гэж хоо овгож байна. Тэгэхдээ нээхэн ажил савгаа яваад би сайн цагаан сэтгэлтэй хүн дээр их олон хүн дээр уулзаа. Тэд миний харахад мандад тийм сэтгэлтэй байх хэрэгтэй хуу бултандамнэ. Монгол сэтгэвээ хэрэгээж ар зунд итгэвээ алдангүйгээр ар зунаа хайрлаад буй буйтэй хайртай яваад явах хэрэгтэй. Тэгэхдээ бүди хуу шадалтай байх гэж амнэ. Тэд мөнөөний мөнөөдрөө баяр нэхэдэ ямар ханиа тант дуухана ирхэхдээ тандад мүдэхэд би жав байхад тэр дуухан би. Монгол хүн морьгүй шувуун далиугүй шингэ. <laughs> Тэгээд жаахнан хош би мороор явдаг юм би. Тэгээд мөнөө Монгол ирэхэд мөнөө бүхэн хийгээд нутгуудыг харахад хэдэн мянган модын тийшээ хэдэн мянган мод тийшээ Монгол нутаг ямар их шүү гэд ирээд хараад ханан байгаа. Хайшин гээд энэ Монгол нутгаар явж газар харах гэж хүн дээр үүсгэж танилцах гэж гэж. Тэнгэдэмний хэдий 7 хоногийн цаана 6 7 хоногийн цаана намд монголчууд Улаанбаатарын манай монголчууд ахтнууд намд гоёхон азарга бэлгэвэ. Тэгэхдээ тэрхэн азарга аваад бид нэ мөнөө. Дальтай шувуун шинги бод байж байна. Мөнөд би бүхэн монголоор явж тантай зураг бүтээж ард занай байдлын харуулж хүн дээр танилцаж өөрөнгө асуудалдаа хурж танай бишижэн асуудалнуудны хурж явж ивхви. Тэгэхдээ мөнөө танд азаргая харуулхан тэвгэй. Гоёхан азарга намд мөлгөвөд байна. Гот харагты. Ийм гоё азарган намд бөлгөвөө тэгээд би ирэх хөхән ахтнуудтай би их баярлаа танд үнэн зүрхнээ баяраа хүргэж байна. Намд ийм морь бөлгөж азарга морь бөлгөж хөднэ. Тэгээд монголчуудаа нөхөр хүмүүстээ баяраа хүргэхээр хөдөөс явж харж тааруулж намдаа үжиг ховын харгаад явахын шадалтай байхын эсэнгүүгээр явахын гэж хувь юм тааруулж байгаа. Тэгэхээр би мөнөө хувь болтондоо бүхэн монголчуудаа мөндөг хүргэж баяраа хүргэж байна. Тэгээд миний наажуу гэхдээ цаашаа явж зургаа бүтээж хүн дээр үүсэж цаашаа явж байх ажил хэрэгтэй. Ахуй болтугай маанд итхэвээ алдангүйгээр бие биедээ итхэвээ алдангүйгээр ард зондоо хүн нэгтгэх хэрэгтэй. Монгол сэтгэвээ хэрэгэж бие биедээ дутуу бууж бие биетэй хөөрөдөхөдөө зүрхөйөө нээж бие биетэй хөөрөдөхөдөө сэвэр цагаан сэтгэвээ гаргаж мууин дарж хэйн үргэж мант явах хэрэгтэй. Тэгэхэд бүхий харгаанууд нь хуу тайлдах. Бүхий харгаан нь хуу хэм байх гэж би тэгж бодно. Би мөнөө ховын харгаад явахдаа ингээд мөнөө тэр ажил хэхэн тэр бүхий юм тааруулж авах юм авах хэхэн юм хэрэгтэй бензин юм авах. Тэгээд би энэ зураг дээр юм хүмүүс данаад гэж хэлдэг. Би тийм юмнтэй зарилдаагүй юм би тэгээд тэндээ карточка банкнынга карточкын бүшхи тэгээд шадалтай орж туулсаж байгаарэг бид нэ үнэн зүрхэнхөө баяртай байх тандаа тэгж туулсаж байх тэд нэ. Тэгээд бид нэ тандаа зургаа бүтээж хааны юмны ихэнтэй узны гэж хо харуулж байх. юм. За гэж тэгээд өн бүшиж байгаарэг комментарий юм олон хүмүүс подписка тавьж лайк гэж юм тавьж байгаарэг тэгэхдээ би их баяртай байх. Бид нэ тэгээд цаашаа гэдэг өнөө мордудаараа гэвгээд зураг бүтээж явах хэвд. Монгол нүтэг танд ихөө мөндөг хүргэж байна. Бүхэн монголчуудад бүхэн дэлхийн монголчуудад мөндөг хүргэж байна. Бүсэл байгаараг тий. За, дахин уулзацгаая. Баяртай. За Баяр дүүдээ байна штэ. Монгол хүмүүсийн төлөө, Монголын ард түмнийхээ төлөө, буриад монголчуудынхаа төлөө их сайн зүйл, олон сайн зүйл хийгээрэй гэж ерөөе. А дээр нь болохоор би нөхцөл тавьж байна. Чи байна штэ. Гадаадад очиж амьдрахгүй мэд. А Монголд амьдар эсвэл буриад Бүгд Найрамдах Буриад улстай амьдар. Гадаад явахыг зөвшөөрөхгүй шүү. Тэр нөхцөлийг санал. Тэр энэгээр яваад сайхан олон сайхан фильм, зураг, кино хийгээд тэгээд буриад ард түмэндээ, Монгол ард түмэндээ сайн үйл их хийж өгөөрэй, хийгээрэй гэдэг. Тэгээд мотоцикл дурсгаж. За тийм байна. Баярлалаа. Түлхүүр хаав. Аа. Аа. Аа, түлхүүр байна. Аа. Энэ байна. Өмнөх нь энэ байна. За. Баярлалаа. За. Сейчас. Аа, үзэр энэ О, подожди, скорость, скорость. Хороший мотоцикл, да? Оо. Оо, гоё. Шинэ мотоцикл. Оо. Маш сайн байна.